Мөрдөн монголчуудын мөнхийн амгшил Адмагнэ подкаст. Мөрдний төв соёлыг түгээгч, түүчлэгчдэд зориулсан олон тутмын подкаст. Адмагнэ аппликейшн. 12 жилийн түүхтэй Адмагнэ сэтгүүл цахим боллоо. Та манай аппликейшнээр дамжуулан бидний өмнө нь бэлтгэн гаргасан 130 гаруй дугаар сэтгүүлүүдийг бүлээн авах боломжтой боллоо. Мөн Тодмагнэ сэтгүүлийн редакцаас бэлтгэн гаргадаг мэдээлэл болон зөвлөгөө үн төлбөргүй хүлээн авахын чадвар. 7 хоног бүрийн видео болон аудио подкастыг хүлээн авч сонсорой. Өдөр бүрийн зурлаг, цаг агаарын мэдээлэл, ардын хувьсгалын 90-100 жилийн ой хүртэлх наадмын бичлэг зөвхөн манай аппликейшнээр. Тодмагнэ. Амбар хурд шингөө оршуу. Селен амьсга задалж дарахлаг дэмжин. Агрофит тижилийн үйлдвэр. Уян авлиг морь хурд нь сайхан цацгааж байна уу? Ирэх үзэгчдээ та бүхний хань өдрийн амгалан айлтгая. Тодмагнэ подкастын маань ээлж дугаар үзэгч та бүхэнд хүрэхэд бэлэн болсон байна. Манай энэ удаагийн зочин Монгол улсын манлаа уяач жигдний Нямдарчих маань байгаа. За тэгээд нямдарчих та энэ өдрийн мэндийг хүргэе. За баярлалаа. За андрийн мэнд мэндийг хүргэе. За сайхан тусч байна уу? Сайхан уу. Сонирхолтой талтай сайхан байна уу? Сайхан тусч байна. Тэгэхээр нямдарчих яг одоо ингээд та бүхэн ярилцаж байгаа цаг өдөр одоо нөгөө наадам ойртчихсан байгаа ийм л цаг үе байна л да. Тэгээд олон наадам ер нь та одоо хэдэн жил одоо морины сүүл шууж Монгол төрийн наадамд Монгол одоо төмнөө цэнгүүлэх их үйлсэд оролцож байна вэ? За бид өдөр 53 онд төрөө 58 онд улсад хурдан мөр нүгэлсэн. 5 настай мөр нүгэлсэн байх юм. За энэ 5 настай байгааг ухаад 13 4 өрснөөс хойш авдаа хэмжилтсэн. Үсүүлдэлийн баан, хөлс басын арилгах нь одоо үйдэн явган тэгээд өдөө ортол явж юм да. Үндсэн он жилүүд байдгүй одоо морь уралдуулгуу, морь үйлгүү үндсэн жил. За одоо нэг 70 таванд эхлэн тэргээ салагдаад яг 2 жил уралдаад тэгээд амдэрлийн ирэх бас их тийх ажил төрний тэрийгээд нэгэн жил авсарсан. Би тэрнээс хойш одоо 70 тийм нэг 70 81 оноос эхлээд тусал төмөр үйчин таа гэж үлдлээ. Яг тэгээд 81 оноос хойш болон уу яа тэгээд аймагсан улс бүсгээд яг энэ мандланд ирэх төрсөн тийм. Тэгэхээр түрүү ярилцлага эхлэх юм би яг за таны төрийн наадмын анхны ихшгэрл ярилцлага эхлэн дээр өөрөөр хэлбэл 1975 оны наадмыг л эхэлж ярина гэж бодчихлаа. Тэгэхээр нэг зүйлийг тодруулъя. Та тэр наадмын талаар ярих юм бол нэг зүйл хэлмээр байна гэж. Тэгээд таны хэлсэн нэг үг их сонирхол татлаа. Ер нь ингэж бодглохлоор заасан болгоно л багш байдаг юм биш үү гэж. Тий, ергээд анхлаад амьдралыг заасан хүн болгосон хөлийн дөрөө дөрвөл гарын ганц зүрхсэн мэдээд яаж байдаг. Тэгээд ер зэрх болоод одоо хүн чинь ингээд ээж авахаа дэрдээс одоо цэргийн альбан яваад тэгэл ингээд ер хүн болж зам олж байгаа тийм билээ тэ. Тэгээд зэрэгт байж байгаад хоёр дахь жилийн одоо хуйснаар бол нөгөө асмын зэрэг гэж болоод тэгээд нэг зэргийн ингээд тэмцээ уралдаан ингээд зэргүүд орох юм. Тэгээд нөгөө ажил жагсаалаас чөлөөлөгдөө нэг бэлтгэлийн өмссөн дусгай хийгээд хооллсон усуд байхаар Аминда миний нэг тэмцээнд ороод гавь яваа болох нь юу? Аминда ажил төгсөлөөс цогтоож байгаа юм байна тий. Тэгээд энэ армийн 3 төрлийн тэмцээн гэж юм болно гэд. Би энэ барилгын зам сонгонд байсан чинь. Тэгээд манай цаг 150 дугаар ангийн тэнд нөгөө армийн тэмцээн болж байгаа шат нь байдаг. Тэгээд тэнд ажлаа төлөөлөгдөөд хэд тунд явсан чинь. Манай дистамын дарганы гүдтэй цуутаад бэлтгэл тосон зэргүүдийг навид тэр гэсэн чинь. Сэглэжлэгч төлөөл гэж өглөө. Тэр Зүүнбат баян ангиас тэр саатан дээр тэмцээ хийж байгаа. Армийн тэмцээнд орох гэж байгаа. Одоо тасгалж өглөх. Цисод гэж одоо төлөөлөгч байсан баха. Нэг надад уулаа авахгүй залуу хүн. Тэр хүний бэлтгэлд очиод. Тэгээ одоо би ч одоо нэг шүүд болохгүй яг үгүй нэг ард үдэнэч буй юм хоёр нэг төрнөө хүнд гайгүй иргэчдэг модмордаг давгууд авчдаг. Тэрийгэл тэмцээнд орчих юм бодоод. Тэрийнд орсон чинь
Нөгөө бидгээр сургууль хийгээгүй гэдэг нь ажлаа зөвлөж өгдөө тийж явсан. Одоо одоогор бол одоо нэг ажил төрлийн инкрийг өг тархам оршиг л юм. Хаяа нэг муу төргөн мүргээ аваад нэг таван хөлөө маршинг ганц нэг хөгсөл байсан баг. Тэгэл энд очиод тэндээс чи одоо бэгэс машинаар хөөгдөл энэ нисгтэр юм. Тэгэл нэг саадан дгүй. Тэгэл нэг одоо динк нэг муу аавыгаа атон хүндүр суулгалаа. Энэ тэр явал тав гээд барлаа. Энэ тэр чи одоо том болж ийж ухаарч ийж малтай зү байлсангүүд байгаад охноор гээд одоо харамлаад байгаа шиг шул бодоод гэсэн. Тэр чи үн чи нэг их хүндүр суугаад тэгээ нэтраад ирэхээр чи хөлийн төв хавдаа ингээд шөнө инээ шатгаа байгаад суул хүндэр шатгаа байгаад халуун ашиг унтаж чадахгүй болоод тэгээд үүдээ бүр болохоо байгаад нөгөө дэслэгчтэй хэллээ. Би энэ тисгүй юм шиг байна. Би энэ бодлоо. Гэсэн чинь яаж ингэж ингээд бүр шөнө унтаж чадахгүй халуун ордог. Ингээд би бийж чаддаг. Тэгээ миний хөндөрөө гаргаж байгаа юм гээж нөгөө анги нөгөө усны өнөө нүдтэй л тэгээд нөгөө хөвд карантны тэрүүнд би юм явгаа төвтө болсон. Тэгэхээр шинэ халуураа тэгсэн чинь намайг дагуулж яваад анги халуусан. Манайд ялтарч өгсөх халуусан дээр харж өөрөө харж яаж угаалгаад. Тэгээд тэр халуун чинь нөгөө бүхэл давхарлуулж өгсгөө би чинь гүйж чадахгүй хөдгөр нь хөшчихөд байгаа чинь. Хоёр зэргээр хоёр суунаас дамжуулаад тэгээд хүнд хүн өөрөө нөгөө гүйгээд яадаг болоо. Тэгээд ингээд хөлс мөрс хамаг хөлс гоож бол. Тэгээд нөгөө хүндүр нөгөө шүн унтахаар. За тэгээд нөгөө аав яриад гэсэн нөгөө хүндүр зүйл хулгаар нь болохоо байна гэдгийг одоо тэндээ ойлгол оо. За тэгээд хойтон тэгээд зэрэгээ салгадаад. Тэгээд марш нөгөө тэгээд нөгөө ойрхон коросонд гүөх маршнд гүөх гэдэг ойлгол оо. За тэндээс л одоо нөгөө хүндүр мүндүр адууг одоо чи зөөдсөнгөөд аав хэлдгийг үгүй гэж тэндээс ойлгол оо. Тэгээд тэр хүний буянгаар одоо миний багш одоо өдөөж ярьж байгаа нөгөө би тэг хүм уттай одоо нөгөө 60 хүрээд ухаар 60 хүрээд хүтг хэлээ гэчихээ. За 70 хүрээд танд баярлаж утга хэлэл одоо намайг үзэж суугаа бол баярлаа гэдгийг дээр одоо бодход эсэм мэд байдгүй байлгүй бод тань байдгүй байл юм гэж үзсэн бол өр хүүхэд нь баярлаж утга хэлээ та. Тэгэхээр саяны энэ одоо үйл явдлыг яагаад яриулсан бэ гэхээр их сонин зүйрлэл байсан. Өнөөдрийг хүртэл Монгол улсын манлаа байж цал хүртэл Монгол төрийн наадмаас хичнээн айраг түрүү авсан бэ гэдээ асуухад та энийг одоо яагаад надад одоо их яг энэ уячин замналаар явхад их түлхэц болсон энийг морины одоо морь уяхтад юм ойлголсон хүн гээд их хамаарлаггүй юм. Ер нь бол их хөвчлө хүмүүс одоо морь уяхыг заасан багшиг л ярьдаг шүү дээ. Их сонин танд одоо боддоор нь ойлголсон тийм үг хэлэхгүй байлаа тийм. Одоо нэг парачик суулганы хичээ нөгөө одоо нэг хүний эмч бол нэг задлан дээр оруулаа гэдэг шиг. Намайг яг биеэр нэг нэтэрдэг, халуурдаг. Одоо уур тав гэдэг нь аав юм хилээдээс үгүй. Нэг бод амтл дээр биеэр нь үзүүлсэн багштай. Тэгэд далимнд нь одоо хэлэхэд одоо намайг морийг одоо бас нэг хаан уургуул хаан татгуу гэдгийг заасан багш үтгийн одоо төвөнгүй мандиктэн тэнцвэл өгсөн гэж. Миний одоо хуурах одоо хүний ганц үү мэдүүд олоолаа. Тэгэл манайд нөө олон хүнтэй битүүл өдөө нэг олоолаа болохоор чинь унтах газар олдохгүй нэг хоёлоо нэг манаавы нэг тэг хөвөлтэй улаан дээлтгээ банди улаан гэж айлвал тэгэл бандид нэг улаан дээлтээ үгүй явдаг байсан. Тэр үг нэг л нэг хочирсан. Тэр юм хөвөлтэй улаан дээл болтно. Тэгэл зуны цагт болохоор хоёлоо хаач мөг унтдаг. Тэр одоо намайг надад одоо хонин дээр явж яхад модны цагаас юм нарийнхан уулаас бас хөвөлөө тэгэл хон шургуулж өгнө. Тэгээд хонь дийлэх уурга тавиад байна. Тэгээд аавд хонь хөөс хэрэгтэй цагнуулаад ингээд тэгээд морийг хаана ургуул хаана татх морь үлдэхэд хаашаа яаж тогтох вэ? Тэгээд морины дийл дээр үчээд бас хайвал үед морины дийл харахад манай усаг дуургүй яагаад нөхөл ноорм төлөвлөгөө гүйтэхгүй ингээд яргаад хаяад байхаар хаврлахаар ялгч мөөг нь олдчихгүй тэн. Тэгээд одоо хээр хоёулаа хайж очиж байгаа хээр нууж морины дийл харагддаг. Зүйлд нь өөрөө хөрөхгүй юм чи би сантал арга тавиад ингээд одоо уншмурны хотдыг ахралцдаг, мөр ургалцдаг. Тэгээд уусууд адуунд эрттэй юм гэж ярьдаг үстэй юм тийм ээ. Тэгээд зэрэг адуунд ирж байгаа дийлээд байгаа юм шиг юм дөө. Эвтэй байж л адуунд дийлээд байгаа юм. Жишээ нь ингээд чи тэнд өчөн татаад ирүү чивтэй хүн нэг годгүй юм чинь. Энд ургуулад энд тат. За энд яг ингээд өөрөө ингээд татчихгаа гал харуулна. Одоо тэр бүр би дуусан шургуу мургуу залуу байхдаа
морь ургалчтайг бас яг нэг хүн хөөчдөг онцдаг. Энийг заасан багштай байлж явдаг. Тэгээ одоо нэгэ өтлсөн байна ёо. Яг хоорч байгаа юм уу та? Тэгээд одоо энэ морь ухааныг заасан матуутай зөв харьцах эдлэх. Одоо эрттэй биш эвттэй хандхыг заасан багштай байлж явдаг шүү гэж. Одоо байгаль та. Одоо даалгаж зүг юм би. Одоо би ч өөрөө даалгаж хийж тээ. Одоо жаришдээ хүйнэсээр далтаа. Одоо даалгаж хийж одоо хүний тусыг мэдтийн хэрэг жоохон тэнэгэл байгаа. Гэтэл одоо тэрий хэлэх юмсан гэж тээж ирэв. Тийм бол бодож өгдөг байхгүй юу? Би тухайд ингээд бас ярилцлага нэг удаа одоо өгсөлдөө. Өөрийгөө л яриад байсан болохоос өөрөө намайг хэн болгосноо тэгээд хэлж чадаагүй юм одоо тайлна. Хэлж дотор онгоогоод одоо тэр хоёр нэг тийм хөл хийснэ гэж бодож өгдөгөө хэлий. Тэгэд жишээлбэл аав яач та багаасаа дүнж ухаарсан цагаас эхлээд л хурдан морьонсон. Тэгэхээр морины тухайд бол одоо уг нь бол их л мэдхээр их л ойрхон өссөн байгаа юм л. Би үүрээ яг өөрөө бие дээрээ ирж ижил тэр хүндүр гэдэг юм яагаад дараа нь магадгүй тэр дараа нь аа яг ингэдэг шүү дээ энэ үед нь ингэдэг одоо тийм учраас гээд ингээд уяхад дадлавсан юм байна гэж ойлгож байна тийм үү? Тийм тэгээд юу яа тийм ээ л дээ. Тэгээд яг өөрөө ингээд хойцоод олон жил ууралдаад ирэхээр хүнээс асуухаас гадна нөгөөдөл чинь одоо ингээд жоохон ердөө сурцсан гэж байхгүй шүү дээ. Одоо гоёа сурна гэж байхгүй юм лээ. Би миний хувьд сурдсан бол сурдаг байх. Миний хувьд бол зүгээр тийм багцаа суудаг. Адуу өөдөөс заагаад эхэлдэг юм байна. Нэмтэрч яа миний хоол ихчээд байна. Миний хүчээрээ миний би арай таргадаад байна. Ингээ хөөгөөд миний хөдөлс өтгөрөөд хөл шингэдэг. Би нэг хөлсмэн шингэрээд хөөлтөн багтвал би явлаа шүү дээ. Тэгээд миний амьсгаа ямар байна? Тэгээд өөрөө л энэ заагаад эхэлж байгаа. Аа эн чинь заа бол хөөгд өгнө. Хөлснөр л хөөгд байгаа юм байна. Хүчин тархтаад ингэж байгаа юм байна. Тэгэхээр өөрөөс нь суралцаад эхэлж байгаа юм. Энийг бол одоо өөр хүнээс заах түр хайрлал хамгаалалт түр ингээр хөндөр өвчин суудаг гэдгийг өөрийнхөө биеэр үзээд мэдчихэж. За эн чинь гэр ядгтаал хөндөр суугаад тавих хөдмөр хөрвөө чадхаа байчихад аа эн чинь гээд Төрийн хөндөрс чилэм төр байл нь хөндөр сууж гараа бол хөрөө давж чадхаа байж дээ. Хөлс нь барайд юм уу ихээр махан хөөгөөд амьсгал ихтэй дээ. Энэ мэтгийг л яг уу. Одоо өөрөөс нь сураад тэгжээж л одоо энэ ч ингэч хаар хөөлт нь байх чинь ингээ хөлс шиг ингэлчүүд нэг мэтгийг энэ сураад л ийг өөрөөр нь зодлоод юм хийж яваа шүү дээ. Тэгэд өөрийнх нь заагаад байгааг ойлгохгүй насыг барж байгаа уу яч зөндөө ба. Тэгэхээр тэрийг одоо морь надад заагаад байна гэдгийг ер нь яаж мэддэг юм бэ? Тэр талаар нь манай энэ подкаст нэвтрүүлгийг бол залуу хүмүүст маш хүздэг. Тэгээд ер нь одоо үений арга барилаасаа хуваалцаач яадаг юм бэ? Яагаад тэгт юм бэ гэдэг асуултыг маш их тавьдаг. Тийм учраас таас тэдгээрт зөв. Тэгэл байгаа нэвтрүүлгээр энэ тод мундаа болсон сайхан сайхан уяач хүмүүс ожоо яатын гэдэг нэвтрүүлэг орж ирэх юм. Ингээд утсаар асуулт асуужлаг байрагдах юм. Тэгээд одоо сүүл үеийн юу нэг чинь орчин үеэр хариулаад байх юм. Даг хүндэр суучгал яах юм бэ? Кэрвч нь амтар гэж ярьж байна. Хоол нь боловсруулах бол энэ зэрэг гэж яхаа тэр нэг гичний үйл ажиллагаа сэргээдэг тийм тариа байдаг юм. Тэрийг хийнэ гэж ярих юм аа. Тэгэхээр одоо би бол хоцорж байгаа нь мэдгэдэл байгаа хүн тэгж би бол үгүй ээ би дүү. Заавал тийгэл тэгвэл явсгүй маа зөв идэлч. Тэгвэл хүн төр сух олоогүй юм. Хэрвээ ингэ чин хөрмөө чадахгүй бол энэ хүн төр сучтын. Ингээд яг л тавханд нь хүн төртэй байдгийн. Аа хоол нэгтгэхээр та адуу чин тэгж суугаад ингэж суугаад тань яах вэ гэж асуугаад байх юм. Би нээсээ. Тэдгүүд хариулж л явах юм аа. Би боддгийн. За хөөж суун хөлсөн барьж суун. Тамирын дотор суун. Аа үнхийг үнхээр юм материалын дотор суун. Гэхдээ би одоо энэ одоо нацийн алхам удаан цултаа усуд хэдэн хэлийг өгөх үү тий? Би хэдэг өгөх үү тий? Тэр материал нь байх хэрэгтэй юм байна. Үнгээр таад материал нь дутаад байна уу? Үнгээр миний мэдээд байгаа тэр ажил нь буруудаа дутаад амьс хоол нэгтээд байгаа мó багтаад байгаа мó тэрийг өөртөө харьцаад тэгэл мó болоод тийм багцаа сууж ийл гэж бодоод тийм багцаагаар үйдэж байгаа. Түүнээс одоо машин юм бол яадгийг энэ 17-гийн болттой энэ 10 тэдний гаяг таарна
ингээд хангалттай юм байхгүй шүү дээ. Одоо дугуугийн хэлхий тэтэн тэтэр хэлхий юм байхгүй тийм. Одоо нэм зүгээр бүдүүн багтаа тоонор удам чисэн ийм арга шүү дээ. Миний хувьд. Одоо одоо сүүлийн удаачууд бол одоо хоолыг боловсруулж байгаа интернетээ болчихжээ. Даралтын үдцэн зүрхний нэмлийг үдцэн. Тэгэхээр маний бол одоо хоол готлсон. Аа нэрлийн сүрлийн одоо таач байт юм уу? Идчих өгч байгаа. Одоо орон байр нүртэл. Тэгээд намаа би ч одоо бусад энэ дөрөвжийн Монгол морины дижитал орж ирэхэд оргил зэрэгчээд юм уу хийжсэн. Өвөл хүүтрэхгүй морины дижитал авахгүй өрөвгээд бүржигээд сайхан хүүтрээд ирэхээр морины дижитал биендээ наалддаг байсан чинь отод ихгүй шүү дээ. Оргил паартаа байсан мөр дараа бээр хийдэн гэл оргил маск зүүчихсэн шахуул юм байх юм. Тэгэхээр зэрэг очи нийгмийн хөлт өөр болсон шүү дээ. Мим жи татарал дээр хотод гэдэг өөрийгөө нэм дэмтэж өгдөлж явж байгаа Монголын Монгол Улсын мандал гэдэг цолыг авсан өөр химийн ус бус нийтлүүд энэ ан тэмдгүүл яг нэг хэд одоо баригдад төрүүлсэн. Одоо сүүлийн 2-3 жил мориойсэнгүү жоо би таараа зүрхний асуудалтай байж байгаа бас нэг апплиативд ороод тэгээ нэг тийм яг нэг 100 жил гэж хөөрөө бас хэдийн пичээсэн. Сүүлийн жил гараад чаддаагүй. Энэ жил бас л дахиад нэг 100 жил минь болно гэж бас л дэлгэцлэгөө хийдэг юм. Тэжээхэл. Тэгэл байж лээ. Материалын тухайд материал буюу өгөгдөл нь бас их чухал юм а гэж. Үнэхээр үнтэй санаа нэгдэн. Тэгвэл та ер нь бас хэд одоо Монгол төмний мөр сонирхтын хэчнээ мэд хэд хэдэн адууг бас шинжиж таниад эзэн уячтан санал болгосон байдаг. Ер нь сайн адуу, хурдан адууг одоо яаж таньж мэдтгийм бэ? Ямар ямар шинжүүд гололдгийм бэ? Тэр талаар бас жоохон ярьж өгөөч. За түү чиний өөр хүмүүс ядуур ядуур гээд олон ангилчж байгаа юм. Одоо андраа жинчтэй, одоо туудаа жинчтэй, чоно жинчтэй, энэ төрлийн одоо бүгэн жинчтэй гээд за тэр зэрэг төр төрөө ерөнхийдөө төрлөөр адуу нэг ерөнхийдөө араам хэвчээл ерөнхийдөө тэг араамаараа голоороо бүтэн одоо мэдээж хэрэг машин дөрөв дугуй сайн байдаг шиг дөрөв хөлн бие даах аваад явах чадлтай тийм одоо дөрөв хөлнийх нь одоо хэмхэн одоо бүтэн одоо таймаа нь хол өргөнж байх юм голоороо хавирах шүүргээрээ бүтэн дэргүр ингээд авчид хотоогоо тэгвэл материал гэдэг нь одоо эмдэ тэрийг л яриад байгаа юм. Тэгээд одоо хамар хамаа нонго том өнөөдөр нүд харч нь хөвтлээ яг өөр. Тэгвэл нэг юм аврын хараатай өлтөр явуул болчихсон шүү тийм ээ. Яг тэр мэтэйсэн л одоо багцолно да тэр болгоныг нарийн мэдхгүй л тээ. Гэхдээ яг юмгийн материалаар нь би ч одоо яг тийм гэж ярихад нэг яриа хэлэх муутай болохоор бас сайн мэт. Юм гэдэг л дөрвөн мөчн сайхан байхтай хараа нүдний хөтөл гоё. За миний багцад өөр миний ингэж ингэж гайгүй адуу юмгээд хардаг адуу өөртөө хүзүүн утцсан нүдэн томцсон. Ерөнхийдөө эрэхтэн болгоно өөртөө илдэг том. Аа. Байх штэ хөлн тулгуур нь энэ харцаг голоороо бүтэн. За ингэж одоо машиныг хүртэл яддаг чи бид уусууд нэг гурван зангилаа сайн үлгэж. Аа. Тэр үйлшүүд одоо гурван зангилаа юм л да тэр. Тэр нь л одоо гоё байвал одоо бүх баттийн мэд байж идэл. Тэгэхээр гоо нэг барвал бирвиш одоо нэг хүн тачааны хатуршиг бол бас кичлдэ тавг нь хүндэт. Тавг нь дутаа байна энэ төр гээд томчууд ярьж ийтий. Өгчүүд. Тэгээд дуу нь хөртөл өөр байдаг гэж. Одоо нэг нь хардлж инжээс байс гэдэг хүний дум байдаг шүү дээ. Сагалтын гадаа ад онголж яхад энийг үтээ төр гэж бараа болгоч явуулж ийсэн. Одоо энэ хонгор зэрд ийтий чинь. Тэг танд ийм шиг шүү. Сагалтын гадаа нас тэр айл уу энэ дэр ямар дуун гулж юм үтээ тэр дуугаар нь тэгж ирсэн. Тэгэхээр дуу нь хөтлөөд гоё байх тийм л. Хараа харцны хөтл гоё байд. Дэлгөө хүм тогтун. Тэгээ нөө адуу номхон точгоо адуу гэж яриад байгаа. Одоо номхон адуу чинь зөрөгтэй адуу хэлээд байгаа. Айч очихгүй. Одоо точгоо адуу чинь ай тэмдгээ тавтуг. Аимхал гэсэн үг. Би мэтэр нь яг уу гадарлан даа зүгээр нарийн чинь тэгээ яг ингээд тулаад хэлэхээр яг хаа нэг өөр л дөө бас. Танд одоо мэдээж олон сайхан хурдан үйлгүүдийг харсан ба өнгөрсөн одоо ингээд цаг хугацаанд дараад одоо хамгийн олон хурдны шинж агуулсан ч гэдэг нь энэ бол гарцаагүй юм а гэж одоо сэтгэлд үлдсэн тийм одоо
шинж байдлаар сэтгэлд үлдсэн ямар хатуу байна вэ? Ямар хурдан хөдлөг байна вэ? Хурцааг сайхад түгээ тоо хөдөлгөртөг та хамгийн бүтнээр одоо яаж хэмхрийг бодож өгдөө хэмтэхгүй харамгүй. Би энэ хамгуулын ард дэх одоо дүндөө яваа тэр эдгэр хэрийг хүртэл би одоо ачаалан багт нь маргааш мордох гэж явахтаа сайхаад юм гээд харж ирсэн. Тэнд дотор ингэдэ би хэмтэхгүй харамгүй юм дээ их хоо яг төвшин төрчих чадаагүй гэж боддог. А дөрцөрнгийн төрөв төмөн хэрийг би их хурдтай хоёр дахь хурдтай Хэрмөр уян давчсан зам татуулсан гэлдэж ухтна би буугаад айц авчихлаа өвдгэнд нь юм төмөнийх минь яаж явна та яг нэг хүн өдөө биш тийл болж байна уу тийм үчи одоо арай тусгай төрнө гэдэг чинь тийм байдаг тэгээ төрмөл одоо өгдөг чи одоо гой гой байлтай мэдхгүй хармөр байна ононгийн хэрмөр байна гамбатрий алдсан байна тэтгэв чи одоо тэгээ тэр үчи энэ ярилцсан дээр би ажил байдгийн Энэ хүний замд амьдрал ихмөр нэг л таардаг. Битнэ баян сайхан тарга бол хувийн яндад бит одоо бодход л цаан чи бод. Даваа уутраа данзнум гэж юм байдаг. Одоо хүүн хүртэл баатар болтлоо яваад адууны төлөө данзнумгод хэр мөрөн заяасан. Дахиж ихмөр цариаггүй. Одоо хэмтэхгүй таар морин хэмтэхгүй бол дахиад ихмөр төрөлсөнч буянтай худалдаа зовсон чи билдэх үн тий. Онон тэр аюуш тэр Тэгэхээр надад яг өөр юм гисэн юм төрөөд би эдийн хийж чаддгүй юм уу? Тэр энэ гээд төрөөд төндөө хонгороо тааралдаад өнгөрч байгаа юм уу? Аа. Тэгэхгүй би нэг ганцхайгүй хонгороо одоо төрлөгөөс өржингийн цааш 8 үргэж тулгаад алдаад олсонгүй. Тэгээ яг тэ нэг тиймхүү нарийн ширийн зүгээр юм тийм төсөөлөл вакцаа сууна уу гэж. Тийм шударч битсэн шиг одоо тийм дуу шуунд ямар байдгийг үс ширгийг нь тэгтээ арай үс ширгийг нь харц сурмуусны хүртэл арай гоё л доо арай өөр л доо их хурд шигшмэл морьдын их хурд уралдааны төрөл хөндвийн хонгор морь та бас одоо шинжил санал болгосон юм морь шүү дээ тийм ээ тэгэхээр хонгор морьны хонгор морь өрн ямар хон онцлогтой юм та юуг нь одоо илүү голчилсан манай юм морьмот энэ офси болта айлууд нүгүүд ирсэн байх юм. Тэгээд зурсан уусаа тентэн одоо дархан сумаас нүгүүд ирж байгаа. Манай сумын модын ерөнхий зоо нэмж өгөх юм биш. Цэвдэл одоо бүтэн бүрийн одоо ямар хаадаг мэдэнтэй. Төглөө очий гэж. Тэгэл өвчлээ алуу жоохон би ч унтаад өглөө бүрээр хүрээд л одоо сая манай гадаа зогсож байгаа манай баг хүн нүгөө жоохон байсан. Төг явах нэг. Тэгээд очлоо цэвлээ дээр очиад гэн батчихгүй мууралдаа туу гэж ямар юм бэ гэсэн. Хөдлөндөө манай дөрвөлсөн. Энд чи хязгаарлал намрын уралдаа жоохон ятарсан байха усан дуу яад байсан таг. Тэгээд явлаа. За ийм л юм байна шүү дээ хүн дөө. Би үтдэхгүй маа. Жирэмдээ батчихгүй ро чи яах гэж юм гэсэн чи. Наами батсаа ярим. Өдөөд би боо юу гэсэн. Батчихгүй тань. Тэг муухай шүү дээ чи өндөр. Тэгээд гудамж чинь дуугаад өлдөөглөө Тэг өглөө өглөө шургуулийн хөвгөлгүй гээл байгаа. Хүүтэнд гудамж чинь би нэг тамиг татдаг байсан юм аа гэж. Тамгад татал гудамж чинь ийчээ шалхаад л удаж удаж юм ирлээ. Наймаа утгач яас ич хэлж болохгүй. Нэг цаасаа нөгтөлч нэг хэдэн буудлагтай мөнгө. Тэр судлын хооронд хайц хэрэг хийчлээ. Тэгээ наашаа дахиж бол. Саад туу энд саад туу байгаа. Тэр бомын хонгор гэж юм аа. Тэр долоотой бол. Тэнийг зарагдна гэж зарагдаг аа. Тэрийг тэгээд тэднээ дохойд өссөн чинь бүм байхгүй. Тэгээд зарчээд хүнд барьж ихгүй явж ятсан замаас нь дүндөө би авчиг бол. Тэгээд готон уйчихсан бүмэнд нь багчруулаад бас арх хуцгаагаад байсан чинь. Би яг бицх гад гарлаа дүндөө тагаад гарлаа. За л өвлийн юм уу ингээд үсэн хөвтэй тэгээд шалчихчихсан. Нөгөө турмхгаа бүр ингээд сарвайлч бол гисэн зүрдтэйгээд нөгөө дилмил нь ингээд мунтсан. Би нүд хараад иргэдэн битсээ тогсож байгаа. Чөндөөрөд тэр гэдэг нэри хорт юм уу гэж. Жогаалт чи бил нэри хорт. Би залуу нисэн татдаг. Сэмстэл юм тоорлох. Сэмстэл юм тоорлох. Нэг лээ. За тэгэл юм шиг. Тэгэл өвөл нам хүн төрлийн нэрэнд наадан болж. Тэгэл за одоо нөгөө төг нисгэж үзүүлдэг гэж. Тэгэл ирээд хол төрөл хасагдаад.
морь үдэрсэн. Гэтэ хойтон жил дахид дөрвөлээл. Тэгэл дөрвийн төмөнөх гэдэг цолыг аваад анхны морь одоо Монд Монголын адууны морины олимпиадтай тий анхны хүртэл хот дөрвөлээл. Тэгээ яг уу гүндө бүтрийг одоо төмний танилцуулсан. Одоо нэг дуулах нэрийг авж ирэв. Дуулах нь яг үлээ тэр биш. Хонгор морины овгоо шахуул явдгийг шүү дээ одоо. Гэтэ яг уу тэрнээс гадна улаад олон сай хадваа иргэд дөрвөлсөн. Би чинь улсад нэг 6-6-тай билээ. 6 жил байдгийн. Нэг ихмөр, тэр жил нэг ихмөр зөрүүлэг чинь гээл соёолон өдөрчийн төлөнг гэдэг чинь онцод хязгаарлалтаа ам үзүүд хойтон жил нь соёолон. Хинжи соёолонгийн төрөв, чинжи соёолон төрүүлэх нь би хармаараа төрүүлэх нь гээд. Тэгээд эдгэр хэр төрүүлээд сондож өнтөр авчихэд. Тэгэхээр бүгд их мормор утгах гэж наари яриад болоод гараадэрс нэг гой юм тэгтэй юм гоё. Байна. Тэгэхээр би Ганбатад хэллээ. Ганбатаа ахны хөр зөрүүлэх гэсэн чинь энэ гоё чи ямар гоё болчих вэ бурхан минь. Энэ хармор энэ хоёр аль нь болоо гэж би жоохон халдсан. Тэгээд морь бодлж хармор мөн дутуулгээд хармор мөн 130 морь их хол төрүүлж гоё үнэм үзүүлж ойлаа. Тэгээд ирэх сүүлийн морины хонгор морины дутуулгуулт замаа сурсан гэж хоёулаас гэдэг. Тэгээд нэг үрэ ашгүй цогхон нэг жаргалтаас авч хэр юм нь хуургуулчих юм урхам. Тэгээд нэг жоохон дээд тус юм доош явуулж. Та ингээд таны түүхийг сонсоод байхлаар энийг бол хүмүүс хоёр янз бүр ярьдаг юм. Зоргийг хиймэр даана хэлхэн зүйтэй юм а гэж. Үгэлэл одоо дотор нь зоргийг хиймэр даана. Тэгэхээр бол одоо дотор нь байгаа үгээ бол хэлмээр үл хилччээ гэсэн нэг хэсэг байна. А зарим нь бол нөгөө ам их дангахад буй ихт булаана гэдэг юм а. Ер нь бол даруу байсан зүг гэдэг. Гэтэл таны тохиолдлуудыг сонсголоо ер нь төрүүлж хилээл хэлсэндээ бас хүрчдэг. Ам бол байгаад байдаг тий. Тэр одоо сүүлд нас өтлөөд өргөж хэлсүүгээр жоохон иччих юм байна даа. Тэгж чадаагүй л ч одоо хүний нүрэл тарахад тухай чадчих юм да яг. Тэр юм гэдэг нэг нь орь гэдэг хүн хөдөлмөрчөд итгэж байгаа юм уу? Нэг төрүүлэх морчныг нэг тавын хүнд орох гэж байгаа морчныг өөрөө би чадна гэж байгаа шиг өөрөө хэлээд идэх хөөд. Алхаж хийж байгаа тэр харж байгаа тэн тэгэхээр л одоо нэг тэгээд бас нөр хоолгоо нэг өөдөж байгаа жаа нэг ноцолдчих юм болохоор тэгээд амт хүний жоохон нэзрэхээр. За тэгэд их хурл дээр одоо жишээлбэл яг нүд одоо бас хилээд хилсэндээ хүрэх сайхан байна гэдээ ярьжсэн шүү дээ. Их хурлын нөгөө үений тухайд машины тухайд юу гэж хэлсэн гинэ та? Их хурл дээр яг юу гэж хэлсэн гинэ? Гүй дээр чинь мор мор чинь орой урд орой л дөө. Тэгээд нөгөө хүнтэй чинь жаргал зурд ойл суу явдгийн чинь тэнд хонгор мөртөг очоод ирсэн чинь отхонд өмнө асуураад тэгээд би хоног одоо буурал тогтээдэн жаминдэрч байгаа манай хайл. Тэгээд их тэнд сунгаа дам үзүүлэгчээ хонгор мөртөд би сүүлийн ажлыг авч энэ төр ажлыг хийж заа жаминдэрч байгаа босгоны хөлсийг ингээд саавчаарэ. Тэгвэл хоногийн хоолн дээр өөрөө ирнэгээ тэгээд дүүгөө оршуулчаад дүнгийн гүүрэн дээр шогтуу ямар үнтэй юм бивтэй гэсэн дүүгээр хөдлөж явах байж тээ гэсэн юм л шогтуу. Тэгээ орой нь уян дээр очиж жоохон тайвшир хонгор бороор тавчраад их уртгсан жарьж тахад хоорн чүдээ маргааш хоо. Тэгээд л хошигч жишээ юм а тэр гүйд. Тэгнээрэл маргааш нь биелэл. Гэвтэл бас танд ер нь бол одоо морь та бол хилээд морь өөр хилээд өгд юм багч. Таван адууны нэг нь болох адуу бол хилээд өгд юм. Тэгэхээр бас ер нь бол төрүүлх юм ахад бол нэг айрагт чухлуу гэсэн бол. Тий. Баримжаа байсан байлгүй. Бич бодож ирсэн л да. Тэгтээ ингээд нөгөө наан өвөлтөнгүүд уралдаад байхад манай одоо данстай одоо тэмдэхгүй арга бат яаж нэгэн гээр энэ дөрцөн гээр мэс бүгдөөрөө цогмордод байсан. Бүгдөөрийн хаатур үлчээд байсан чинь. Тэгэхээр зэрэг одоо тэлэгч одоо дөрцөн гээр мөрний 5 сарын 5-нд өнөөдөр юм уу маргааш ч өтгөх юм уу? 5 чинь. Манай дэх дөрөв дөрөв сарын 5 сарын 5-нд дөрцөнгийн хэрмэний наадан дээр би төрүүлж гээсэн. Тэгээ аюулч дөрцөн нөгөө дөрөв машин зурсан цог хавчиж орлоо да. Тэгээд тэр төрийн наадам их хурц хоёр дээр шалгуулж итээ нэг ойрын зааны жоохон хонгор мөрт их онголдож юм даа гэж. Тэгээд их мөр мөрдүүлж дөрцөн мөтер нийлээд суудсан эдний байханд бас арх уцгаргаад байсан чинь би нөгөө сандлаа охгүй шинж зүйд
хөлөө өвдгөн яваа гэсэн чинь хаврын үйлч ганцаараа моцыг удаа талцхнаа дээр өвд шаруулсан зарцаа байдаг гэх мэт 69 баарын тэгээд хэсгийчих штийг. Бас билэн үхтэй. Тэгэхээр нэрэ 69 баарын хэсгийсэн дээ. Тийм тийм яг удаа аарахсан гэдэг ч юм уу, хошигсан ч гэдэг юм уу. Энд болоод өнгөрсөн хилцэн хийчих юм болохоор зэрэг нэг сүүлийн ихшүүлэлт ичээд идгүйс одоо сүүлд нь цайч тий. Ер нь одоо нямдарч хаа тэгж хилж яхан зүг юм уу? Эсвэл одоо ер нь бас үгээ залгаад дуугаа байж яхан зүг байдг юм уу? Одоо ингээд бас олон жилийн дараач гэдэг юм уу? Эргээд бодхолоор одоо бол та Ахмад Баяжийн танд орж залуучуудаа сургамж хийж байгаа штэ. Эргээд бодхоор ер нь аль нь илүү юм бэ? Яах хэвээр байх юм. Яах үнте тухайд хүн хийшинтэй итгэсэн гэж болж болох юм ээ. Аа нэг үл бол нөгөө сайхан бага алтан дуртад итгэсэн ч юм уу. Оо нэг үл залуугийн дотны нэг юм уу тэнийг саксу алхины халуун ч юм уу гэдэг. Ямар ч үсэд хийсэн хийцэл юм гэдэг. Хэлсэн хийцэл юм гэдэг. Одоо дүрши хэрэг. Тийм л юм байгаа. За аяа өтер бас эдэн тахны дэж чичээд мен ултагыг дөрүүлж чадахгүй л гэж адуунаас л байхгүй аюу шишэнтэд фүүзөөгөө аваараа би тахтар тэрэг төрх хийж юу гэж. Тэний ултаг дөрүүлчихлээ ш. Нүртэ ихтэлтэй л ер нь тэгээ хэлээд байж хадгүй л гимгүй юм байна уу? Тэгээ хаяа хэлмээр бол хэлчихэл аймаар юм байна уу? Гэхдээ та юу гэнэ яг хэлчихэл яавал хэлчихдэг юм. Зарим нь бол хэлэхгүй байсан дээр л гэдэм билээ. Оо нэг тийм муухай үг хэлдэг юм гэнэ л дээ хөлсөөл. Энд дээр тэгж чаддгүй 4 5-гийн тайл маань чиг чиг тэр бол аймаар. Тэр үү чи арай би тийм хэлээгүй зүгээр. Чи төрүүлгэн гэж хэлсэн бол төрүүлэхгүй тийг нэ гэж. Тийм муухай хэлээгүй. Ямдарч хаа одоо жишээлбэл морийг ингэж ярьдаг. Мор бол хатуу тоглоом шүү. Нэг талаар мор бол одоо төрүүлж аригдхаар багтаа сайхан тийм ээ. Эрт хүнд одоо цэнгэлийн манлай гэдэг үүж энэ сайхан жаргал зөвхөн тэр хүн биш түмэн олныг цэнгүүлж. Гэхдээ мор бол хатуу тоглоом юм а гэж. Тэгээ сая таныг их хурдын дурсамж ярихаар бодлоо л доо. Ер нь бас энэ их хурд гэдэг юм а том наадмын төрөө гэдэг бол бас айхтар юм бэ шүү. Хатуу штэ. Хатуу юм тийм ээ. Тэрийг дааж гарах, давж гарах сэтгэлийн болоод бусад одоо одоо сэтгэл зүйн хувьд бол их хүчтэй байх хэрэгтэй юм а гэж. Тэгээ магадгүй бас нөгөө арга үеийн олно гэдэг юм уу зөөлчлөх те ном сонгон уншуулах. Ер нь бас айхтар юм. Одоо эргээд бодсон чинь энэ их хурдуудын үеэр айхтар айхтар юм болдго юм байна. Хөөе гээд аваа хуваатар ярьдаг чи. Бас л энэ нацэг тэгэл төрсөн дүүгээ үнэгээ настай хүн усрахоос юм шууд татаарай гэж юм тийм ийм зовлон үтхээс өмнө аргал хэрэглүүлдэрэй гэсэн үг юм бэлээ сүүд ойлгоход. Би ч гэсэн тэр тийм юм уу гэж ойлгот юм. Гэхдээ яг хөт ер нь тэгэл төрийн том босгоо юм гэдэг чинь жоохон хүнд байдгийг шүү. Тэгэл ингээд л утаа болгонч дагуулчдаг тэр төрийн эсчэн дотор орчдаг юм биш юм шүү. Би гэх юм уу гэсэн нэг жил азраг их мөр хоёр цахвараараа орчдөг. Усад нэг хоёр адуу нэг жил гэдэг чинь сайн байхад нэг нь аригдхад 206 жил гэдэг. Нэг алхаад 2 нь аригдчих болох л тоо. Тэгм болтгүй юм байна. Нэг нэг жил 3 хариг явах, 306 авах бол чинь хонцгороо гоч нэг алхаад л урчих юм чинь. Тэгээд л тийм яг л 50 хувьяа. Хүний сав сайд гэж байх шүү дээ. Би зөвхөн л гэдэг мандал совтой байхгүй. Тэгээд чи жоохон жоохон аа яг үеч хагарал гараг хөөхдөө тодорхой хэлж байна. Тэгэхээр хүний цаанаас нь 50 нэг байвч шүү дээ. Олон удаа 6-алаад авахаар бас хэцүү үед 602 адилхан гээл. Тэг би ч гэлгэх юм яахгүй юу? 602 адилхан. Төрөө та нэг дурсамж ярилаа л да төвдөн манлаатай холбогдлоо. Тэр бас айхтар үгүй шүү. Нэрэ бодож ямар тийм ээ. Төрөө нөгөө та төвдөн манлаатай холбоотой нэг дурсамж ярьсан шүү дээ. Тэг тэрийг бас бодож ямар юм бэ? Тэрийгэ манаа үзэгчдэд бас ярьж өгөөч. Хэдэн оны наадам бэ тэр? Тэгэхээр Эрдэнтийн ажилч хэд вэ? 97 баг. 97 оны даа дөрөв хөр ганцхан даа гэж нэг дааг нэг нь 6 даа дахид 6 даа ингээд ахаар тэрий ганцхан бүгдөөрөө дайрагдчихыг бодоод ганцхан гэж юмлаад тэгэл Эрдэнтийн ажилчны Аршантны дээр зүгээр вагонд очиж байгаа. Ихэд тэгээд цагиж байгаа. За би чи бас л тэгэд 6 даа ингээд хоншигнаад ганцхан хоёр хөнгөөд голоодгоод явж юм. За цаурлтараа гэж. Тэгээ би түрүү хамаа хоцроо ивтээр шантар буулгаж байгаа. Гүгөөд очтгий юм би. Банкныгээ дөрцөнгийн наадмууд бацаан дээр хийж байгаад би цаахын яар шантар урд өдрөндөө тонж байгаа.
Одоо чооч чи жохон 10 үтэй гэдэг юм. Тамир муутайхан холмор ойцсан. Энэ холмор нь тамиргүй биш үү гэсэн. Эзэнт нь хэлгэж ирсэн юм. Чоо чи мөрөг эзэнт нь хэлгэж. Тэгээд намайг Варнта ажлыг гэж байна. Юу их юм дэвтэй хаа гэж. Оо ёо. Одоо гайцаад хоол ажиллаад өгөх гэж юм үгүй гэж. Та юу гэж хэлээ төвдөн манлаад алгад болцсон юм бэ? Ганцхан хэрэгтэй гэж. Тэгэхээр чи хэдэн насны мөр мордуулсан байсан бэлээ? 6 нас хүмүүрдүүл юмахгүй юу? Та бол ер нь бол Эхмөр 2 эхмөр тэнд цунгаан төрүүлсэн, соёолон төрүүлсэн. Дүргэний анхны бөмбөлгөө 7-р төрүүлсэн. Эхмөр дэвтрэгаар их сунгаан дэвтрэгаар. 6-р сар соёолон төрүүлсэн. Одоо Геногоо бол соёолон ам хөдөлтөд миний сар соёолон төрүүлж яахгүй. Тэгэл Геногоо бол усад гурмалж байгаа юм. Тэгэхэд эргэлт алдаад хамгийн мөксөнд эргэж нөгөө шахс машинуудаа хараад тойрч хамгийн мөксөөс эргээд Геногоо машины урдуудаар түрүүнд эргээд гурмалхад миний цаанаас өмнө юу гэдэг юм. Аа тэгэхээр чин сунгаануудаа сайн байсан болохоор хоёр ихмэр одоо бол орно соёолон аригд ингээд ингээд таа бол өөр их том хооцоо ээ. Дааг дөрүүлчин ингээд 3 дөрүүтэй сунгааны 3 дөрүүтэй. Тэгэхээр чи би ядахтай 2 нь орчих бодоод байсан чинь 26-аад ганцхан. Би дэрийгэл амьдаа дотороо үзсэн ганцхан гэж хэлж ялгадуулчихгүй. Аа тэгээд төв дахт нэг л ариг авлаа гэд тэгээд байна. Нэг ариг гэгүй ганцхан гэж. Оо ганцхан гэж. Тэгэл аминд адуун хайрч байгаа тийм том хүн баяр хүрэх гэж ирж байгаа юм би нэг томжиргүй нэг олон юм том хамаагүй том юм бодчих. Тийм үгүй хөөх таахгүй. Би бол таныг одоо хойлоо 2014 онд би тантай очиж уулзчихсан зуны сунгааны үеэр нөгөө Захва аймгийн сэтгүүл хийж явах та. Тэгээд та өтер гэрээс чинь гараад уяа руу явж явах үед нэг 10 төгрөг эс 10 төгрөгний тасархаа ингээд дундуур тасарсан 10 төгрөг замд хэвтчихсэн чинь та төрийн сүлттэй байна гэдээ аваад ингэрийнхэн карман тавьжсэн шүү. Тэгээ би тэрийг бодоод энэ төрийн сүлт төр гэдэг юмд их хүндэтгэлтэй ханддгийм байна. Ер нь бол одоо энэ уяач хүн байх хста бас энэ жудаг ясоо дээдлэх төрөө дээдлэх гэдэг юмнууд бол их хадгалдаг хүн байна да гэж бодож байсан. Гэтэл бас залуудаа бол хэлхэрдээ бол хөдлөл байсан. Сүлт гэдэг маань одоо ингэ гэдэг нь одоо юм шүү дээ. Бидний чи одоо сүлт нь сүлдгээ одоо сүлдгээ хэмэрийн сүлдгээ одоо тэнийн сүлдгээ уудаг алддаг. Төрийн сүлдгээ цайн уусныхаа дэжиг өөр гэдэг тийм ээ. Тэгэхээр зөв сүлд гэдэг бол адуундаа шүү байгаа юм бодоод байдаг хөө гэж. Сүлдэндээ мөнхөлдсөн мал юм болохоор. Уу тэгэл одоо сүлдгүүлж гэдэг юм биднүүдийг одоо эдийн сэнгэс гэдэг чи одоо дэлхийг бар гитэрдгээл адуугаар явгангүйгөө дичлээгүй шүү дээ. Энэ адуунахаа юм гарна. Тэрнээс хойш одоо ховсгал ялсан. Өөдөө япон хэдэн явган гамигийн эдэ татгуур хөөж өжил гаргаа үйдээ. Түүнээс явган биднүүдэд гүйцэтгэжгүй явгаас орсон ч гэдэг нь. Тэр мэтээр нөхгүүдэл төрийн сүлд нь байдгаас нөхгүүдэл би чинь баргал би ч өөр бүр жоохон байхдаа зилэн дотор гүй цагаа томчууд гэрте орно би зилэн дэл өнгө юм. Нөх хэдгэний нь алж өгнө. Яг нэгэн зэнгээр хялгасыг чи нэг зангидаад ингээд хогцоо үлдэн шар хэдгэнийг олжод хүзүүгээр ингээд хилхээд ингээд зиллээд аргамжаад ингээд цог. Тэгэл уулын шамднаас ойрох нас устөөгөөд услаа толгой шарихын шавшаад ихд мэдгэд ороод гүйтэй хуулна. Тэгэл гүйтэй байл нэг үерийн. Тэгэл нөгөө сул мурын зурч чадахгүй жоох юм чи тэгэл мэжийнхаа нөгөө нэг гутал мутал олдлог нөгөө сүрмүүс мөнөөс олд юу утсын авэж чи унагны гүхэн зүглийн боогоод тэн хамар отторч гүй завхад тэрнтэйгээ яваад хамар одоо отороос ирэхэд миний нэг зүйлдлийн боосон унаг нь сарвануд боолтгоо ирдэг. Тийм л хөгийн адуутаа зүг өссөн. Тэгээд 5 настай ус турдмаар өссөн. Тэгээд одоо дал өртлөөл цуг явж чи. Сургуульч байгаа хүн аавга өргөжгээд буцхан араас нь дагаж ирсээр байгаа тэгэл бичгэс мэдхгүй. Тэгсэн үнэхээр бас одоо яхаа нэг өөр юм ингээд байгаа байна да. Энэ үнд нэнээсээ бол суугаад байгаа юм байна. Энэ ингээд байгаа байна да гэж гатралдаг. Лүндви хонгор мор, цэнгэлгүй хар мор. Хар морыг та их сайн мор байсан гэж ярьдаг тий. Цэнгэлгүй хар мор, цэнгэл манлаа. Сайн мор байсан. Их сайн мор байсан гэж та ярьд. Хонгор мор, хар мор хоёрын одоо бас онцлог байдал харьцуулалт хийгээд таарууч хар морь нэг ийм дагуу шинжтэй ингээх одоо байсан ийм болохоор би одоо хурдан гэж шинжсэн. Би өгөн түрүү хонгор морьны тухайд бас асуусан чинь онцлог нь юу вэ? Яг хурдан адууны ямар шинж агуулдаг вэ гэсэн та хариулаагүй л дараагийн юм яриас.
Хонгоморгоо хөтэ өөрөө морин дийчихв. Дийчихсэн өрөөсөө эргэтэн болгоны өөртөө илбэгдсэн. Одоо энэ нь дотор нь дийгэргөө. Он хөлсийн үнд яг бэлгүйгээр л яг суулттай юм. Галуун дуухан тавгтай. Тэрийг чи нэг уяагаараа босгодог гэж юм байдгийг. Яаж босгодог юм тэр нь? Морчото би намар сайхан байгуул ингээд шүрэм сутсан ингээд чангараад ингээд өөрөө ингээд босч яддаг юм таа. А ингээд ядрагаад биднийд хийчихсэн ингээд ингээд амралттай сэргүүр ингээд хүн хөвцмөвцн хөнхөн ийм сайхан байгуул юм чинь сэргүүр сэтгэл а бүр ингээд нурнаалгаа хийж ингээд нойрнгуудаа суугаараа ингээд чихэтэй ингээд я нойр хаалт нь байд тийм биед нь зовлонгүй тамирчингээд хүрэлгүйгээр ийм сэргэлттэй байхаар амар ингээд босдог. Морь чинь босгож ууйн гэж байна шүү дээ. А тийм тэрэн дээр байгаа юм. Тэгээд ингэдэ тэр амар юу л та сайхан өмөр байсан. Одоо энэ гонга газар гэж энэ дүндүү хэлэлд нь охилсон. Тэгээд гонга газаргуутын дорн тоглын хүргэнтэй байсан. Тэгээд тэр хүргэн энэ дүндүүний нэг тийм жолооны хөөс мөрс уух гэж аваад тэгвэр очиж тэндээс автомат найшлуул гонга газаргуутын юу гэж хадамтайгаа юу тэгээд дүндүүг адууж үлдсэн. Тэгээ нэг гошууныгээ тал дээр мөр ийцсэн. Ингээ гэлтхий болсон чинь тунгаа хэрвстаар мөр. Нодлонгээд ууж байгаа юм болгоцсон. Тэгээ би энэ хатгаж битгээд дотроос нь юм өгөө тэр гошуун мөрийн харнэртэй над дээр ирээ. Тэгээ мөрийг өгөө бодоо. Тэгээ тэр тэнгэл чинь анх ус мармаланд орно гэдэг. Тэгээ энийг ав. Төнтөө ярмараа тэнгэлдээ өгөө. Би өөрөө зүүн бүрэнгийн энэ ойн охлоо гэж даагуулж төрүүлсэн. Хардагны их чинь хэрхүүс хэдлээс хэрхүү тэрнийхөө нэг төлөйг өгөөд ингээд яваад тэгээд би хаврын төжээгээд за би зөнтөө онтхон байхгүй энэ хармур их хурдан гэж бодоод байгаа юм тэгээд энэ зүйл ялгаж уяхгүй ажиллах л үеийн чинь хонгор мөрийн дуурч үйл тэгээд л одоо тахул хийж ирсэн тэгээд баян чандам дээр нэг баян чандам сумын наадам дээр сунгаа таарилдуулж мөрдүүлж ойлгийн хармур их хол төрөл хонгор мөр нам хөтөлж тэгээд энэ дэл харагдчихсан. Хар морь нь илүү байсан уу? Илүү. Хонгор морь явдгаараа л явж байгаа нэлээд хол явж ийдээ. Энэ морь нэг сайхан морь юм аа. Юм болгоно нэг уртуулга нь өөртөө таарчихсан. Одоо ч нэг урт тедэн богн тедэн урт гэдэг байгаа. Тэгээд уртуулга нь таарчихсан. Уртуулга нь таарчихараа л одоо өлүтгэрэл арай нэг дэгүүг хилхийнд явахаар бол одоо 20 санчар гүшснээс 30 санчар гүшүүл арай л илүү юу гэх тийм л ойлгочтой хүү дээ. Би өөрөө яриа юу боловсруулах мөртөө болохоор хүнд ойлгуулах гэж байна. Тэр нүүр нь мөрөлдсөн байсан нь бол мэдрэлийн гаралтай буюу ер нь жоохон ачаал хөтэйдснээс болсон байсан. Нэг бас нь тийм л дээ ядаргаа одоо хүний мэдрэлийн ядаргаа гэдэг ядарганаас болоод ийм болчихдээ нэг бас нь одоо харвалт энэ төрлөй байх байх шүү дээ. Одоо харвалт цаад нь бол байна шүү дээ. Саяхан урт манай нэг шав тоохоо гэд октоврын өгтөө тэр жил бүрэ тэр гусад гурав дуулж ирсэн. Тэр хүү нэг залгууд өглөө энийг хүнээс нэг тавьтай арабу авсан чинь ийм харвчлал юм байгаа гэсэн. Чи юм байгаа танд авчирч өгчүүлнэ гэсэн. Тэр энийг харвчлал. Мал үтлийн юм болчиход байгаа юм харваад байгаа. Тэгээд тэрийг та яаж зассан? Одоо ингээд тэнцүүлэл одоо цусны дээр нэг гүйдгэж хөөсл. Одоо нэг харвсан хүний ханд манад байна гэдэг чинь. Тиймэрхүү ухаанаар л. Ямар суд сатгад энэ тийм мэдрэл далигдсан байгаа үед? Уршаа ингэж байна уу? Хоолой. Тийм одоо яг хар морины тухай та ямар засал хийсэн бэ гэж яахгүй юу? Би хоёр чамрахааг нь хатгсан. Эхлээд нүдний нүнөөс үзээд тэгээ голоор нь хоёр хамсаагаар нь хоолонд татчихж байсан. Тэгээд би дотроос нь тийм хордлого тайлах. Гөхний шүү, бүний гөхний шүү. Үнэний шүү энэ төр өгчээсэн. Тэгээд ингэж дуунам. Тэгвэр болчихсон. Тэгээд мөрийн хошууд идэгчээрэл идэгцэн. Ийшээ тэгээд дэр жилийн ус төрүүл хасагдсан да. Тэгээд баян хөрийн нэшгэр авч явж байгаа энэ дөнгөж мал хөдлөнгөө машин дээрээ сайрааж машин дээр дугуун дугуур хөлгий хийж очив. Тэгээд хөлгийг нугалаад тэгээд урах бодгосон. Тэр эмгтэй үнийх одоо хүүхдийн хүний хөхний сөөгнө гэдгийг бол анх удаага сонсчихэ. Энэ өөр дээр үе боломжтой. Одоо хамгийн их одоо хүчтэй одоо дэмгтэй үний нэг төмөр хуруугч байдаг шүү дээ. Тэргээр өгдөг гэж ярьдгийг хөшчөөд.
Одоо их хүндэр чи одоо ингээд их дор орсон малдууд бол ихтүүлүүл доош нь ихтэй даадгүй. Тэргээр өгчөөс ихтэй. Одоо яг л дэжилийн тийм паргангийн дотголоо одоо би 100 грам параамар өгчлээ. Ахаач гэсэндээ та хүн өгдөг. Тэгээд 100 үгүй таны иргэн тойрон тэгээд бас хүний сүгээс хаагаад өгдөг юм хэрэгтэй ч олон байна да тий. Гүй штэ. Би өдөө юм атууд өгчихсэн тий. Тэгэхээр манай Монгол хэлээр бол атуун цусанд нөөгөн чинь дуртай өгөх штэ. Тэгэд тэр их тийм их хүчтэй тэжээл юм бол ойр ойрхон өгдөггүй байлгүй дээ тий. 7-7 хоногийн зайтай өгдөг. Тийм их чухал энэ хүчний наах тэгэл засаж ханах хатах энэ төрлийн Монгол аргууд байх юм доо тэгээд одоо тэр чирэг миний үеэр зурч байгаа юм доо одоо. Аа тэгээд тэр чинь бас нэг уламжлалт ангах ухаан гэдэг чинь тэгж амархан бүдгэрчгүй л дээ энэ олон зуун олон мянганы төршөөр ирсэн юм чинь. Тэгээд сүүлийн үед чи одоо бараг л их тусалдуулах бараг тамирна гүйтдгөө шууд юм яриад байгаа. Дээр би өрчөөд бол ерөнхийдөө бараг одоогоор нь телефоны өгөгдлөөр бодсон солилцоо хийж байгаа юм лээ л дээ. Аа. Одоо шинээр үйлчлэл байдаг. Та идэрх хэрийг бас хязгаарлалт өрөө багт нь содон цогт авчих гээд гисэн. Тэгшин. Тий. Тэгээд энэ бол төр дайрагдах хадуу юм аа. Айрчмэд өртгөө хилчих гээд урд нь мордох гээд байна. Би маргааш айргдүүлнэ гээд мордуулна. Чи аяар анаадах чинь миний хөдлөнд хязгаарланд хөдлөнд айргдчих гэж одоо айргдчих одоо айргийн адуу улсын айргдсан адууны хөртгийг хэл. Би ахтаа авчих гээд. Тэгээд өгөөгүй маргааш 8 л шил та. Гэхдээ яг уу цосоотой хязгаар өөрөө гидчих жоохон эвлүүлгүү. Тэгээ хоногийн дотор тэрний зэрдгэрийг царч чадахгүй л байсан баг. Бүр наймилуулгач байсан ба алсан тахиулгач нь тавлуулгач байсан. Тэр шиний би бас амьдэр чадхыг л хийжтэй. Тэгээ хойтон жилийн соёол тавлж ийсэн. Тэгэл азар голоо төрүүлсэн. Тэгэд азар голоо төрүүлэхэд нь сандаж байгаа таны гүрд гэртээ авчирч миний одоо идэр хэрийг төрийн наадамд одоо довт төрийн наадамд төрүүлж яригт хадаа юм а гэж таньсан анхны хүн нугаа ингэж уурчжээсэн гэсэн тийм. Тэгш. Өрөөмөр жазахан бот ажил гэнгүүт цагаан жарыг ширээд хэндүүж явах нэг авиада манай хөглөн битрэг очиад байна. За миний хариуд та хариуд жоо за баяр хүргэе за баяр хүлээ. За хэлснээр чи борох юм нэ гэж төрийн наад нь төрүүлж чадаг байсан. Төрүүллээ гэж баярлалаа байна. Тэгээд миний ганц нэг адуу багцаалч нь хэмүү дээ. Таасан гэж. Тэр яаж болохгүй. Тийм ганц нэг адуун дээр яг тааж багцаалдаг юм аа тэгээр нэг одоо тэр итрийг дэгш юм байна. Цогх хэрийг хөдлөнд нь төр орчуухаа гэж авсан өөрөө оруулчихсан. Одоо цэнгэл сайдд энэ тэжээлэн зэрэгтэй базрагийн холгот дөрөв гээд холгодын өрөг 8 сая авахт нь би ууж чадахгүй гэлээ. Хэрвээ авал өөр үнээр өгвөл би ууж чадахгүй байх гэж. Тэгэл авуулдаг. Тэгэл би их мөргөө яах юм гээд яхаар морон жил нэг машинаа сонд. Хөдөө нугад яачих их мөргөө болчихно. Тэгээ би их мөргөө явах. Тэгвэл би жаванд жаргалтан дээр их мөр авчихна гэж. Тэгээ 800 мөнгөөр авчихсан би. 800 мөрийг. Тэгэл өгөл бүсийн наадам болж төвөн бүсийн булганы хэшиг өндөрт дөрөв их мөр дутгад гормолж ирсэн. Ухаан мөрөнд зүйл хар мөрөнд намуудад зингилийн хэр гурвлаад ногоон мөрөнд дөрөвлөөд тавлаад нэг 20 мөр дурхад арай хөрвөлгөө наанаас эргэцсэн. Тэн дотор ухаан мөр эргэцтгий. Тэгээд утгын замаас орсон. Миний усаа зургаалуулаад эрдэнэ замууд үл гэдэг саар мөр хавчиг зургаалчтгий. Энэ ухаан мөрийг гасч тавлаа орох юм байдэ гэж бодоод. Түг айлаан гүсэн түг ангил заамаар. Тэгээд бодчих. Тэгээд 10-аар 5-ыг авах гэж ганц медаль дээр сараа алдаж байна. Тэгээд тэгээд ор. Тэгээд наанаас нэг ухаан мөр орсон шүү. Тэгшээ тэгшээ. Тэгээд ор. Тэгээд бас бодож байгаа юм гэж. Усамри бишүүд бол сараалтах юм уу гэдэг. Тэр нэг дээвэрхүү аягтай уулзаад өсөд наацсан. Одоо миний одоо сурсан. Яг хөтөл өөр өөр заалгаад юм уу юм. Өөрт нь багцаал даа. За энэ чинь амсаад чгүй жоод нэгтсэн байвал сэт гитэн тэрийгээ бургны амсгаа, ядаргааны амсгаа, таргны амсгаа, тамирын амсгаа гэд одоо ч өөрсөөснөө тийм нөгөө төдөл чагнаад калапангийн өгч шиг одоо яриж дээ шүү дээ. Коолсон дугуурчин, кадафын дугуурчин. Тэр үн шиг
биднүүд чинь бас нэг тийм амьсгааны амьсгааг нь ялгах тийм өөрчлөлийн багцаатай болчихж байгаа. Яаж ялгадаг амьсгааг та тэр ялгадаг нууцаасаа хэлж өгөөч. Юу нь яаж яаж амьсгаад одоо ямар хэмнэлтэй байвал юуных нь үүдгийг хөдөрөхгүй байвал заавал хөө надуу. Хөдсөнөрөө дэвэл. Аа хөдсөнөрөө хөөгөөд энэ аа үнэхээр өөрийнх нь хүч тарагдаад одоо бол аа чи миний чинь тоглоо миний ачаа үндэтэд байна гэсэн. Аа нөгөөд миний хоол багтаа гизгүүцээ холхиод ингээд нэг болохгүй наа. Аа нөгөөд бол хөлсөөрөө ингээд миний хөлсийг шингэлээд хүчийг нэмгэлээд өгчөд би явах нэ. Тэгвэл тоо бяртаа мөрнөсөөс гэдэг. Тийм одоо чи бяртаа хитэн сүм сүм гэж амсгадаа дарагддаг. Тамиргүй одоо чи нохоо. Тэгэл болсоо онгохгүй ингээд ажлын нэмж хийгээд бүр амсгаад тань бүр онгоодгүй. Энд нодлон онгоолгоо дийлгүү тавьсан гэж яриад байгаа юм. Тэрний бишээ тамиргүй чи чавал. Тийм итгээл би тэгж ойлгодгийн өөрөө төлөвчүүлж болох юм уу гэж бодлоо. Одоо ингээд удахгүй нөгөө зуны уяа эхлэх мөрдөө услал зуны уяанда бэлтгээд төрийнхөө наадамд мөрд уяачт маа мөрдөө гэж эхлэх чинь л. Тэгэхээр ер нь зуны уяанд ер нь мөрдөө хэрхэн бэлтгэдэг юм бэ? Яаж ааж үйдэг юм бэ? Тэр гоо биеийн хөндөрийг авна, гурван хөндөрийг авна гэдэг тэр нь ер нь яадаг юм бэ? Ингээд зуны уяаны талаар бас өөрийнхөө аргачлалаас залууч үзэгчтэй залуучуудтай хуваалцах. За гурван хөндөр заавал яг болцоог болоод өлтөрөө баригдаад алдаж осгож байгаа энэ зүрийн тэгэл ажлын хэрүүдэд дутаад юм уу хөндөр сууж болох юм. Уулын суулгамааргүй л байгаа юм. Нөгөө дөрөв үйлрэлд нь итгэлгээл яриад байгаа шүү. Тэгээ одоо ч юм итгэхгүй очихыг олохгүй. Ул товгийн дуулт туяад тэгэл тагтгчийн хадаад л. Тэр үчи одоо яг уул дэлгэл байсан. Одоо манай жоо аймгийн дүүлгэж чинь хавчиг долоотой дмөрийг өнжиж ирсэн. Хоёр жил хоонгээд ховруулж ийн, барьц суулгаж ийн, өсгөж ийн гээд хоёр жилийн хурдтай өмтгөлсөн тарга морд нэг тийм байдаг. Тэний сар марны уяатай биш. Одоо ч даав шүдлэнгүүд дөрөв үлдэл тавьгатгаж байсан юм байна. Тэний хоолгочныгсаа салхаж байсан юм байна. Тэр одоо тэр тэгэж одооны дээдлийн их мөрөө хутаа бүр их таргын хурдтай болгоор мөр нэг сарын уяатай. Тэгээд 20 хэд хоног даав шүдлэн Төйлөнгос дээр доошны хадаа бол 12 тонгийн байтал байсан. Болоод байсан. Маргал мөрөө ясалж явах даах сургагчил байдаг, уралчил байдаг. Одоо ч өнгөнд нь шуул сургаал улдаагийн дуустал болтал гэдэг одоо маргал тагтагч явуулсан юм л. Одоо өнгөнд бол одоо ингээд усын наад нуудах чи 10 минут талтай даах мартаад байгаа юм шиг. Тэгээ тэрний илүү ашигтай гэж баймаар гүйл. Ерөнхийдөө хутгаар утгалаад өдөр болгон билүүтэй тэгвэл гэж одоо нэг хэдэн хоногийн шор болчихно тэ. Өдөр шогур удаад мори чинь тэгхгүй одоо нэг дандаа л ингэж ирлээ жахаар чинь. Одоо адуу яг одоо 2 3 ирэлдэг. Паргыр, хурдыр, торгыр. Тэр амин ир гэж ярьдаг. Тэр амин ирэг бол мань үлгүй шуу. Тэр сонсон болгоо тэр илүүлвэл тодорхой гүйцэтгэх байх. А тэрүүд тэр тарган бяртаг тарган ирнэ. Хурдан ирнэ, торгон ирнэ. Чи тэгээ нөгөө ирнэ. Одоо ингээд тарган ирнэ мултраад адуул нэг муутдаг. Дахиж хурдан ирлүүгөө орж дахиж хутгах шиг ир орж тахилна ордог. Дахиад тэндээсээ дахиж хэрэгээ төлөөд турамхай ир. Ингээд адуул чинь 2 3 ирэлдэг. Одоо яг нөгөө тэжээл бэр одоо нөгөө энэ чижээл ирэл. Тэр жоглон хэл нөгөө гутгах шиг төчөлд өрөөлөл байдаг их хэд болчиход байгаа. Түүнээс тэгээгүй л юм. Тэгэхээр нэгний очихгүй болчиход байна. Тэр үед одоо тэг юм яа дээ. Олон уралдаа тэрхүү. Гэхдээ тэгтээ чи өглөө одоо уралдаа гэж хүмүүс одоо үзик яах вэ? Би дронгоор нэг чинь 8 төгрөглөгчтэй юм байна. Олон уралдаа байгаа үү. Тэгтээ би тэр чинь их хаж юм. Одоо цай айлах ингээд уралдаж ирээд л гадуур нь хайчих юм. Тэгээд хараач энэ наадмын дуулан бол 10 хоногийн би 10 хоногт 2 төр үл гэж хэлсэн. 10 хоногийн төтө багтаагаад. Тэр болгон дантай гоё үйдэжсэн, буучиг болгож байсан жийлэхгүй. Заримдаа төрүүлсэн төрүүлээд ирсэн хоног нүднээ натгаа нэг мөргөж яваад ингээд амьсгаа багтахгүй. Тэр яг энэ нөгөө сэтгэл нь байна. Нөгөө энийг өргөхгүй, даахгүй гэдэг бол би ярагарахгүй ингээд байгаа хүн шиг. Тэгээд би явах л ёстой гэдгийг одоо тийм тэр бас нэг юм. Тэмцлийн сэтгэл гэж байна одоо ч. Нөгөө бид нүд мүд нүтлээ өөр баха ба.
Би түрүүний чинь миний үе жаргалдуусан дуу болгон арай биднүүдээс хүчүүгээр арай урт байдаг санагдаад байдаг. Сайн дууны хүчүүн цаавал алив. Илүү. Илүү. Тэр дургаа долоо хүчүүтэй нь юу хүчүүр дуурч байдаг юм. Тэгээд хоёр морин гэж яг зэрэгтэхэд яг идэх юм өнөөсө хүчүүн ялахгүй таван санж уртайгуд нүдний хараа зөрж идэх юм гэсэн. Илүү урд нь хард идэх. Тэргээр тэмцэлэн хийж гэж манай өвгчүүд ярьдагтай судал намд битсэн байдаг юм билээ. Тэгэхээр яг бүхчүүд өвчлөөр хүчүүн уртнаар яв яртай байсан гэдэг. Хараа суучих. Тэгээд тийм их тийм зүгээр хар багц татаа даа. Та тэр амин ир гэдгийн талаар бас ярьж өгч хинээс дулж байсан бэ? Ер нь амин ир гэдэг ер нь бол одоо их эмзэг их л эмзэг ирэн дээр тааруулж яах гэсэн үг. Амд үлдэхгүй эсвэл түү гэдэг дээр хэлж байна. Амтрагаар. Энэ 66 миний улсад өөрөө 66 та дургалж байсан. Тэр Жаватан бүгэ гэж айлс манай наадам ихэд өгч байхад тийм энэ дүндүү атар хатаад ингээд ажлууд нь сүрдгийгээ хатцсан тийм. Ингээд яртай яртай заатам шиг болцоо зэрэггүй халуун цогон гүтлээд юу юм бэ асуугаад аваасаа. Гэхдээ замсаароо царсанаа татар бүр яваад тийм. Тэнгэр явах гэсэн. Одоо энэ тодмонлаа мөнгө хутагийн аав хагархаа самбуу. Манай банк төгс олон самбуутай зовоод самбуу. Тэр 66-нд нөгөө анх 6-д болдог хөдөлгөөг тедний хадаг хурдан гэдэг хөдөлгөөг авчихвэр. Тэгээ тедний хандлагад байд дээр өвчүүд байж байгаа самбуугаар тэр азар гурч үүрийг самбуучны уйхаж яадгийг гэж. Нэг уйтчихаж яасан гэж. Тэгэхээр хажуугаас нь чиэр нь самбуугийн хөдөлгөөг баг нисэнгээ даваа явсан. Бараг чаялгдуулж чадаагүй л үсттэй. 6 зөвлөл. Гэхдээ олон зур зурхан олон хүний бороо тариа зургаас Энийг би сон төрөл өгчөөд нэг адуу гатралдаг гэж хэлгүү тэгнийг. Тэгэл очиад наадад өгч байсан. Баян төгтөө төвдөө сунгаад их хурдан байгаа дууныг тэг хөнгөлүүл бор хосч болохгүй нэг ярьсахын тартур гэ тэглээд турхгай гатралд өрөлт. Тэгээ нэг өөрхөн цалмаар захиулъя гэж битгий. Тэг сунгалаа нөгөөх. Сунгасан чинь оос үрхээ нэг тархины өрөөс холбоотой. Тэгээ тавдэр халт юм биш. Тэгвэл орхон газар хөдөлгөөл. Тэгээд энэ хурхаа энэ хөдөлгөөн бүрээд ирсэн байсан чи. Хөнгөд бин дээр байгаа цусуураа ингэсэн. Өдөр гараа хөндлөөд энэ манай нөгөө жоохон дүнжис. Заасаа явал хол төрүүлээрэй гээл. Явуулж яах юм? Тэгээд би бодлоо. Гэхдээ сунгааны дараа иччихсэн. Тэгээд модоогөл олж ирэхэд энэ дээр ичээд ирэхгүй дээ. Тэгээд ган задуугаараа дэрсэн чи манай баян төгтөн дээр холоос гарч ирээд гошөөдөрөөд гараад ирдэг яа. Тэгээд бус араас нь гарч ирэх уусууд биш ээ, морь биш, моцгийг л энийг тэрэлгээд юм чинь. Манай нас халтур очно шүү дээ. Дүвч юм бол дүвтрэг ханараад ингэдэг. Тэгээд уусууд үлдүүдэр ялэл. Шогшоол гэлдрээд яг зурхаад ирэхээр зогссон. Би очоо цангаас нь хөдлөхгүй ш. Тэгээд юу яж ирсэн. Тэгээд орхио орхинаа орхицгоо нөхөө. Тэгээд маргааш өглөө тэндээ бараг зогсчихсэн шүү. Эндээ холсон байсан. Тэгээд үлд нь манай өөрөө аваад аваатраа тавьсан. Тэгэл үлд нь энийг уяа аваа гэсэн чинь. Уяа тэрхгүй амь хэлэр юм болчих. Захад авахгүй юм аа. Амьэр нь дагуулчих одоо дахин явахгүй. Төлөнд болд байх. За амь хэлэн тэр юм гэнэ лээ. Ямар ажил хийсэн гинэ та төрүний хэсгийг юм бичээгүй. Бичээс нь болоод хатад хаган дээр аргамдсан. Тэгээд нэг тийм орой сүрүү. Юу нь бол тэр чинь туранхаал адуу байсан аа. Хаал адуу. Яг дөнийг гэсэн бол машин оруулаад бензин дуусаад зогссон. Тэгээд амь хэлэр нь дагуулчихад ахид тийм бяр суудгүй юм яадгийн. Гэт атту бит юм уу олон мултлж байгаарай миний хүү зүрхнээс усан зогсож байгаа юм шүү дээ гэж одоо машин орууд бензин дусаад унтарч байгаа юм байна. Тэгэхээр бол тэр үл эцсийнх л юм байна. Тэгэхээр ер нь тэр торгон эр гэдгийг торгон эрэн дээр нь мордуулн тэр торгон эр гэдэг юм ер нь хэд ямар хугацаанд хадгалагддгийм бэ тэр торгон эр орсныг ер нь яаж мэддэг юм бэ? Яа хөлтэй л одоо ингээд надад тороод тэрхэж одоо бол үл торгоё суулгана гэдэг чинь нэгэс нэг дуу утгаар бол төлөв билүүгээр билүүтэй байгаа юм. Тэгээ бэлтгэлийн зогсоох ойртууд ажлын хөнгөлөл тэгээ сэргээд нэгэс нь сэргээш өгөөл. Одоо бол утгаар аюул допентхэл юм бөгөөд. Тэр үл биш ажиллаар сэргээгээ. Гэхдээ баг гэдэг дээр хааган дээр аргамцгаар сэргэж ирсэн бай. Ордотоо үлгэдэг. Усан гүний саамагч жоохш. Тэгээ нэгэс нь одоо тийм
сэргээлт өгөөд тарга иргэд нэг бяртай бяран дээр нэг хөндөргүү болоод гоё болоод хур турмхай торгын иргэж одооч 2 3 иргэд одоо тэгвэл ууяар хонгонох олдоо тэр олон ирн хаана таарад байгаа юм тэг очгүй тэгээ дарахгүй тэгээ нэг ирн суугаад ирэхээ одоо тэгээ сормос моровсон дээр ивээгээд нүднийх нь одоо ингээд фокс шүү дээ фокс нь ялаагаад ингээд бүгд ингээд тэр яг юу байгаагүй ирн ороог байхад хүүхдний юм палтгар малтгар хотгор мотгор харагдаад одоо ингээд чиний чамаг ингээд гурван алхуудаар харахад чиний минг төвт ингээд харагддаг байхгүй юу тэгээ ингээд сонгос нэг нэгээрээ шал зүдүүрэн дэр бигээд ингээд тормолдоод харна тэгэхээр нэг тэгэж их тунгалаг болдго юм уу тий тэгэж тэгээгүй үед ингээд гэдэг байхгүй юу нүдээрээ би гоё байна гэж хэлж чадахгүй гэсэн хэлбэр зүсээрээ харсаар хэлдэг тэгэхээр нөгөө хөрхийг үтгэл хэлэх гэдэг байхгүй юу тэгээд ер нь бол одоо таны ярианаас бол морь маш сайн ажиглаж байгаа хэвээр байна тий ингээл за тийм байсан одоо тэгж гээд ингэдэг ингээд маш сайн ажилтдаг байж ажил хийсний гэдэг нь шүү. Ингээд тавихад одоо яг үүдээ тэгжэл бордооны дээр орой ингээд морь тавихад ингээд буруугаар ингээд тавихад харахад шогшоод ингээд молиод байгаа мөр бол хөндөр суучаад байгаа юм тей. Хөрөө чадахгүй байгаа бас тэн хөндөр юм тей. Однууд одоо их мал хөдөн цагаан хоолтой л гэж ярих юм. Гэвч одоо Одоо би ч одоо шүтгүү үйлээс хахад өгчих гээд хүмүүс одоо томтом залгаа заримд ингээд тэр чи одоо ингээд хамаагүй үедээ 6 цаг үйл өөртөө багтахгүй бол ингээд 10 цаг үйлсний 3 цагийн нэтэл нэг хазаад ингээд байгаа бол 8 цаг идэт өрөхгүй тэр яаж ямар ургандаа яаж идэт байгаа юм тэгэл хідэн цаг ийм дараа мартуу хідэн цаг хингэхүү хідэн тэр шингэлт Нарагч дээр их очих 50 гаруй км уралдаж штэ тийм ээ. Ихмөр нэг чихт мордно. 20 10 тавиад 6 цагаар ч өгдөө шөнийн хитэн зөвлөчих. Тэмээрээ нэг чих болцоод тэр үед зэрэгэл ирэхэд юу үлдэх үү? Тэр мэрийг л ихэн тооцсон л доо. Тэг чи нөгөө банкара тэгж явуулна гэж хэлсэн юм болон л доо. Тэр мэтийл харахаа штэ. Түүнээс ямар энэ үед 14-ийн болтаар хэрэг юм. Нөр алганы уяас ойлгоор тийм ээ. Ти өөрөө сэтгэл нь хөнгөнөө хүндүү. Ти. Тэмүүнө. Тэгэлгүй. Цогны багтамж. Хамиргоны юм том уртай бол. Гэтэл чи мэдээж ярил нэг 60 дэхийн багтамжтайг нь 30 45 50 юм зүрийн багтамжтай байгаа. Тэр миний наминда тооцоол сар хоноор найшин цайшин болгож ил ботно л доо. Тэгээд тедэн цаг 50 өглөө нэг жиг уртл тедэн цаг шингэн тэгээ тедэн цаг яваа тэгээ эргэж ирнэ. Танай одоо 3 дахь үеийн залуучууд ер нь бэлтгэж байна. Таны аав морь үйдэг, таа үйдэг. Таны аавс дэше ер нь морь үйжсэн юм уу? Тэгэхээр манай аав магаса хүний ганц үе юм билээ. Хоёр хүн шилдэхтэй тэгээ магаса өмчүүлсэн. Тэгэл аав бич таамгийн том үе санаатай. Тэгэл тэр аав юм өгөлж үлдсэн. Одоо энэ л тэр хүний хөрөнгөчтэй авалтад үлдээсэн хөрөнгөнд хэрэгтэй. Одоо танаа хүүхдүүд буюу 3 дахь үеийнхэн залгаж ууж байгаа байл. За манай том хүү ууж байна. Одоо ч нэг зах зээл засаг дээр ажилгүй болоод өсөд дүү хүүхдтэй тэгэл замдаа хэл мэлж таарна. Тэгэл нөгөө мач минут дээр гант нэг адуугаа аваад ирэнтэй тэгэл. Тэгээд нөгөө тэр нөгөө битэр жоохон ирэх битэр жоохон таарамж ярам уу. Тэгээд ямар сайнтай л өвлөн 7 настай 6 настай анх хурд мөрөө за хөрөөтөр мөтргөө аваад нөх хурдаваад аав өвөдөр очих нь гэсэн чинь юу гэсэн дэ өвөө намайг зодуул яах юм гэсэн чинь намайг алдаг хүн чамайг алдахгүй гэж хэлсэн чинь том охин гэсэн гэдэг та хоёр ядахтай хавар хэрэлдэжтэй ямар хэч юм бэ тэгээ одоо яг хуу миний ачил үйд чинь одоо 4-өөртөө бүрчлээ тэгэл одоо нэг би өөрөө нэг утсруулсан юм уу? Нөгөө эмээр өгөөл явуулна да. Эмээ надад нөгөө фэшэр өгөөд үзүүлээд надад тариг өгөн явуул. Тэгээ би чэр одоо фэшэр мөр юу ятал байж инээ. Аа за та чинь тэгвэл захмаар уяад байгаа юм байна шүү дээ тийм. Өвөө ч одоо гом өгөө. Би зэлэг мэлэггүй л одоо тэмгэж чинь.
За. Өөр аймгаас хүртэл захмаар үнэ Оо, дам тийм уу? нэгээд дагуулж ирээд амьсгаа гээ нэгээд харуулаа за. Одоо яах юм? Эднийгээ хоолтой юм гээд. Одоо яах вэ? Сүүлийн 3 өдөр нь өөрөө бие хаа муу та тэгээд болоход нэг тиймэрхүү л байлаа. Тэгээд энэ жил гэргийтэ үнтэл би арай дээр болсон. Нөгөө актер олон хорноосоо садаад 2-3 жил болчихлоо сайхан хөнгөрхий. Нэг шиг аймаар ирэх үүсэн шүү дээ. Болж гайгүй тавьсан. Тэгэл согтуу ирүүл голчуухан галзуу хүн шиг тийм илий балай юм яриад. Одоо чи. Тэгээ тийм л байна да. Хоёр дүү дээр хаад яг тэгээд Хатуу адууны хэмээн баг татчихсан бол илүү сайн, бас сайн чуйчих, сайн адуунуудтай тараа сайн чуйчих байсан болов уу? Одоогоосоо илүү амжилтанд хүрэхсэн болов уу гэж бодогдох уу? Бодогдчихий. Би бас нэг дэлгүү яг залуу сайхан өмтөө оншоортой байхдаа уудаа арай хитрүүлээд тэндээ чинь архиугаад онно гэж явах гэдэг. Нэг шиг тэгжил өгдөг. Тэгтээ би тасраад унчдгүү. Ямар согтуу байсан морныхоо хоолыг тааруулдаг ажлыг хийдэг. Үнтэй ажил хаяад унтаад өгдөг. Тэвэл байш. Тэгээд одоо заримдаа ч одоо юмдаа согтуу байхсмаа сайн гэж одоо өөр юм архины сайхан гэж явах уу? Даган гана согтуу байсмаа даамар төрүүлдэг гэж ярьдаг. Дэмбэл нь уу ярьсан шүү дээ. Би хэрмөрө дандаа үзүүлдэг нь алдад юм яах вэ? Нөгөөдгөөс юу нөгөөдгөөс? Мордхоч юм дууцдаг. Дандаа хоолн дээр нь алдчихдээ гэж ярьсан тэр үү шиг. Тэмээ би ярьж байгаа. Гэхдээ тэр гавь яа тэр хогийг ярьж яах нь вэ тэнийг гэж. Яг одоо залуучууд тэрийг бас ойлгоод нэр энэ Ахмад байчиж ингээд туулаад өнгөрсөн хүмүүс арих хадуу хоёр нэг савнд багтахгүй гэдэг юм байна. Оо ядаж морь мордоод энэ морь хүүхэд минь мордоод наадам дуусны дараа ууж болно шүү дээ. Тийм үү уумар бол. Тэгээ яг залуучууд тэрийг ойлгоосаа гэж ярьсан баг. Тэр үн нэрэ дүндээ алдсан баг. Хөөе дээ одоо яг орчин үеийн адуу нүүр боллоо. Нэрлэл төрлийн задуул гэхий. Адилхан сайхан адуу юу гэнэ адуу төхөө. Тийм тийм. Тэгтээ хойд үедээ заахад энэ сайхан Монгол адууга нэх одоо омог омогоор нь та нар эрдэлттэй гэж болно. Монголтой нь холилдуулдгүйгээр тэгээд тус тусад нь өөрснөө сайхан уралдаад амлал ангилал та одоо яг тохирсан байна. Тэгээд сайхан тус тусад шүү тийм ээ. Тий, тэгээд яг бас яг эрдэлж байхгүй үнэхээр юм орон дуртай нэгэн Монгол адуутай Монгол хүн байгаа шүү дээ. Тэднийг ч чинь яг гомдтой байдаг баг шүү. Тэгмэн ч гэсэн үгүй яг л одоо орчин үед байгаа энэ хүүхдүүч юм бас юм зүйл юм хэрлийч хөдлөйсгээд чирчил өн өсгөжил өн. Тэгээ би төдөд адуу гэдэг төлөөс нь бас адилхан адуу сайхан юм чинь хайр хамгаалж хэл байдгийн. Тэгтээ уяа хөлийн нэр арай л өөр бол тэтгэл арай л зөөл уяатай байх. Тэгтээ үж үцээ үцсэн. Нэг тийм нэг гэлгэцээ шиг биш юм билээ. Адилхан адуу юм чинь адуу л байна. За. Ингээд уяат би одоо бас хүмүүсээс тэлэн чиний ярилцлага их хурд болох юма гэдэг юм юу сонсоод байгаа. Нэг ингээд яриад эхэлчихээр нөгөө дуртай сэдвэрээр ярьж байгаа болохоор зогсоо мэдхгүй ярьчихъя. Тэгээд их хурд ярьдаг болоод байгаа. Ярьдаг гэдэг юм шүүмжлэл аваад одоо бас хазаарлах гэдэг ингээд байгаа. Тэгээд нямдарч хата маш их баярлаа. Студ маань хүрэлцэн ирж залуу байж өөрийнхөө сонссон дуулс одоо өөрийнхөө үзсэн туршлагаасаа хаваалцсан тийм ээ. Сайхан амттай хууч хөрсөнд баярлалаа. Тэгээд ярилцлагаа хамгийн сайхан наадмын дурсамжаар өндөрлөе гэж бодчих. Би энэ асуултыг ер нь баг ярилцлага болгоныхоо төгсгөлд хэлдэг. Яа тэгэхээр сайхан дурсамж гэдэг бол үргэлж одоо хүн таатай эрг мэдрэмж тэрийг дурсахтал хүний сэтгэл таатай эрг одоо мэдрэмж төрж идэг учраас хамгийн сайхан наадмын дурсамжаар энэ удаагийнхаа ярилцлагыг өндөрлөе. Тэгээ ардын өсөглөхийн 100 101 жилийн өд хөд олон удахта баяртайгаар уулзъя. Ер нь даавал төрийн наадмын заавал тэг том том өндөр наадмын та биш. Наадмын болгонгүй. Яг гомны наадмын төвөргөд өдрлөгч хөөгч үсч тэн дээр уралцаад болгон дээгүүрлж яах. Тэр болгон төрүүлж дандаа төвж байгааг үгтэй яг хөссөн мөрөөдсөн тэр том наадмын донгор мөрөөд төрүүлж сайхан байсан. Анхны 22 настай дөнгөж яваа тэр сайхан хүнээр би тэр гэжэл залгуулад төрийн наадмын дадуу төрүүлэхэд 22 хот настай байлаа. Тэр их сайхан байдаг. Хамгийн зөв аамынхаа кем дургаан тав 16-тай багт нь урд нь гараад азргуур явах задуу тасдаж өгсөн. Нэгээс нэг юуныхоо өөрийн хоолгоо дугаар
Төрийн наадам амьд эрийн цэ эд хэргийн албагаар тэр эр хүн болоод аа найзтай утгахчсан тэрэнд тэр үнд их бахархал байсан. За за тийм л байдгийн та тэгээд наадам болгон сайхан. Дан дандаа хүүхэд морь ирсэн мэд сайхан наадах. Хүүр гоё. Хол яваад олон адуу харигтад буцаж явах. Зам ойрхон. Ядарга байхгүй. Хол яваад жоохон гундуухан хойхнуу тавиад буцаад зам хол ядарч байгаа юм тэгтэй юм байдаг. Ийм л тэгэл өөтэ. Хүүхэд морь хоёроо ирсэн мэд. Сайхан наадах сайхан. Аа тэгээд өөдийн залуучууд одоо хөтлөөд явж байгаа нь одоо ачаал явж байна. Гэтэл одоо атууд одоо манайс илүү гоё ярьчилж байна л доо. Одоо байшин цаг нь тийж байна. Машин тэргээр ачаад. Арийн онгоцоорч ячилж байна шүү дээ. Тэгэхээр тэгвэл төрийн сүлэг гэдэг юм артахгүй. Монгол одоо нөхөв хөвд юм. Жохон анхаарал тавьж байгаа нэ. Дэлхийн том гүрэн зүйлтэй олон талбай дээр Монгол одоо нөхөв хөшөө байна шүү дээ. Эхэд үгийн балтцаа өвгөн ялалтын баярын өдөр цэцэг тавиад мөлгөж штеп энд. Тэгэхээр маань одоо сүүд нөгөө шилдэгийн тайлшин гэдээ болохоор жоохон годор гол руу хүүт өргөж байгаа чинь. Энэ амин түнд байхаа харахгүй сүүд үйлдэл болдог. Тэр мэрийг нэг жоохон тэр тайрч байгаа эцэнд нь бишээ тэр муу парадгийн хүүхдүүд ямар ч хамаа байхгүй. Тэр тайрулж байгаа хүний үйлс заяа бүтэхгүй шүү. Дүүмэн бас хойд насаа бодж яваа гэж цаг. Тэр хүнд. Хинэ мэдхгүй шүү тийм үү? Өөр юу ах вэ? Ийм л байна. За баярлалаа. Тэгээд үүтэй баярлалаа. Зөндөө хөл, зөндөө буруу зүгөөс бурлаа даа. За тэгээд ингээд хамтран ажилладаг дагуулынхаа үлгийг өгнө. За энэ Premier Agro гэдэг юм Ор совьес оруулж ирдэг юм компани байдаг юм байна. За эднийх манай подкастаа хамтарч ажиллаад ажиллаж байгаа. За таны 220057. Энэ дугаарыг яагаад хэл өгнө бол би бичиж авах хэвээр байна. Тэгээд ингээд нэвтрүүлгээр хэлээд байгаа. Тэгээд энэ дугаараар та наадмын өмнө суглаанд оролцсон. За. Энийг хадгалж агараа. Энэ дээр ингээд энэ бэлгийн улирлын юм юу байхгүй арга бэлэг хосолсон юм календарь. Тэгэхээр эндээс бас морь ёслох өдр мөдрө хаарчч болно. За мөн энэ дугаараа энэ 220057 гэсэн дугаараа ишээгээ хэлээд. За. Тэгээд өнөө 100 сая төгрөнд авьяа судал авах бэлгэнд аваарай. За ярилаа. За. Энэ тажилын хэн чинь хингээ чинь вэ? Сумын хүрэн нүү шүү. Код магна гэд хурд морины тижэл вэ? Битвэ. А тийм. Нэмэлт битмийн Монгол барагшуунтай. Одоо нөгөө Монгол алтан барагшуунаар хийдэг. Одоо нэмэлт тижэлэх юм уу? Гадаадаас орж ирсэн маш олон нэмэлт тижэлүүд зарагдаг байгаа даа шүү дээ. Хүн болгоно л одоо нэмэлт ажил. Энэ болохоор дотоодын үндэсний өлтөр нэг дуурт, хоёр дуурт нөгөө 100% байгалийн гаралтай 60 гаруй төрлийн элементиг агуулдаг. Ямар ямар үед хэрэглэх нь эндэ байж. За хурдан морьнд үзүүлэх үйлчлэх юм гэхэлээр ирч хүч тамир тэнхээ нэмэгдүүлэн үе мөч зөөлөн эдийн үйл ажиллагааг дэмжиж хөдөлгөөн сайжруулна дархлаа дэмжиж сайжруулна хоол боловсруулах эрхтний эмгэгийг илэршүүлж тэжээлийн шингэн сайжруулна хор сармагжин стресс тайлна гэл ингээ маш олон талын ач холбогдолтой ийм тэжээл байгаа. За тэгээд за ирлээ. Өнөө чи тэгээд энэ дээр юу гэж үтсэн байна? Хэнд яаж өгөх гэж байна? Аа тийм ачаа. Адууны наснаасаа хамаарат. Ер нь бол 20-30 грамм. Амт нэг жаал зов уналт. Үгүй ээ өөдөө хүм шиад энийг хэдэн килограмд нь тэлгэл ас бах уу? Аа. Бага. Наснаасаа шалтгаалаад 20 грамаар юм уу 30 грамаар л өгнө. Би мэдээ тарил. Тагмагны подкастын ээлж дугаар үзэгч сонсогч та бүхэн төрлөө. Манай энэ удаагийн зочин Монгол улсын манлаа байт. Нэмдэрчих маань байла. Бидний ярилцлагыг анхаарал тавьсан тал өгсөн үзэгч та бүхэндээ баярлалаа. Дараагийн дугаараар дахин уулзлаа. Баяртай. Дараагийн даваа гарагт цагтаа уулзцгаая. Мөрдөн монголчуудын мөнхийн амгшил. Тагмагны подкаст. Мөрдний төв соёлыг түгээгч, түүчлэгчдэд зориулсан олон хүн төтмийн подкаст.